Урд машинаас чулуу өсрээд салхины шил ийм муухай болчлоо. Одоо та бүхэндээ хэрхэн засварлах аргаас хуваалцъя. Шилний хагарал маань ингэж харагдаж байна. За шилийг одоо наахтаа та бүхэн дулаан нартай газарт хэрэглүүлэх тохиромжтой байдаг. Шилээ наахын өмнө цэвэрлэх хэрэгтэй. Ямар ч байсан усаар ингээд болж өгвөл алкогольны төрлийн зүйлээр цэвэрлвэл зүгээр. Яагаад гэхээр хурдан хатдаг байгаа. За би дэлгүүрүүдэд түгээмэл байдаг 2 төрлийн шилний цууралт нагч цавыг бэлтгэж авчирлаа. За тэгээд энэ хоёрын үүрэг маань ерөнхийдөө ижлэх учраас хэрхэн яаж засах аргаас шууд хуваалцаад явъя. Ихэнх шилний цавууны бүрдэлт эдгээр зүйлс багтдаг. Одоо та бүхэнд дарааллын дагуу хэрхэн яаж хэрэглэхийг үзүүлье. Ингээд ямар ч байсан шилнийхээ хүрээг тогтоочлоо. Одоо алдсан шилний хилтерхий хог шороог цэвэрлэнэ. Цэвэрлээд болчлоо. Одоо 2 дахь алхам буюу энэ суураа нааж тогтооно. Суурь бол 12 цагийн чиглэлтэй. Энэ зүйлээ 12 цагийн чиглэлд наана. Нөгөө хүчтэй дарж болохгүй зөвлөх шиг. За үүний дараа дээдлийн наалтыг авна. Дээдлийн наалтыг аваад энэхүү гурс суураа тогтоож өгнө. Суураа яг чиглэлийн дагуу бас нэг хүчтэй дарахгүй юм шиг ингээд тогтоогоо тавьчихнаа. За үүний дараа 3 дахь зүйл маань цавууга одоо ийшээгээ шахаж хийн. За ийшээгээ оруулаад гэнжэтэй хийж өгнө. За үүнийхээ дараа шиприз хийн. Шиприз хийдгийн учир нь болохоор одоо энэ хагархаа дотор байгаа хийгээ гаргахын тулд шипризээр хийгээ соруулж авна. За ингээд төгсчихв. Энэ байрал дээр 10 минут хүлээн. Одоо агаар нь сорогдож байгаа учраас тэр хөөснүүд нь 2 тал руугаа шахагдаад тэгээ шахагдаад дуусны дараа болчихно гэсэн үг. Дараагийнхаа алхам руу орох юм. Хий сорж дууссан болохоор одоо шипризээ буцаагаад авъя. Шипризээ эвтэйхэн ингээд салгаад авчихна. Сая ингээд дээшээ сорогдсон хэм гарч байна. Одоо тэгэхээр яах вэ гэхээр шипризээ буцааж доошоо шахаад хийн. Одоо түрүүний байрлалын 1-р хоногн дээр байсан бол одоо доошоогоо цавууга шил рүүгээ наахын тулд шахна гэсэн үг ээ. Хамаагүй ингээ хүчтэй дарж болохгүй. Одоо цавууга шахах процесс дээр явж байна. Одоо 20 минут өнгөрсөн болохоор шипризээ салгаж авъя. Цавуу маань доошоогоо шахагдаад одоо ерөнхийдөө хатуурсан байгаа гэсэн үг. Тэгэхээр одоо дараагийнхаа алхам руу оръё. За дагалдаж ирсэн энэхүү брэтгэрээ наалтаа салгаж авна. За одоо цавуу болон энэхүү шар зүйлийг ашиглана. Яг шилнээгээ хагарсан хэсгээр цавуугаа асгаад аахан ингэж жигд тараагаад өгчнө. Шар фильмээ ингэж наагаад өгчнө. Ямар нэгэн хий байвал сан гаргаад өгнө. Нарны ихц доор 15 минут хүлээн. Шар өнгөтэй пиланк байдаг нь мэдээж нарны ихцийг цавруугаа сайн хүргээд хурдан хатгахад зорилготой. За одоо авч үзүүлэх чинь нарны шууд тусгалд 15 минут зайсан. Цавуу маань хатсан.
дээшгүй шар планка хуулаад за наалтсан цавуугаа хараа зүсч авнаа. За үр дүнд нь шилний маань цууралт ийм бүдэг болсон байна. Бага хэмжээний сэв бол мэдэгдэнэ.